Гэсэн бодлогууд боджээ өгөгдлийн медианыг олоо гэж. За, тэгвэл өгөгдлөө ирэн билээ. За, тэгвэл энд нэг гэдэг нэг бодлого бодсон гурван сурагч байна. Тэгвэл 1 1 1. Хоёр бодлого бодсон хоёр сурагч байна. За, гурван бодлого бодсон хоёр сурагч байна мөн. За, дараа нь дөрвөн бодлого бодсон нэг, таван бодлого бодсон нэг сурагч. За, энэ өгөгдлийн яг голд нь орших 9 элементтэй байна. Тэгвэл хоёр талаас нь 4 4-ийг авчих юм бол энэ голд нь орших энэ бидний медиан буюу Q2 болно гэсэн. За, Q2-ын дугаарыг олохдоо нийт өгөгдлийн тоон дээр нэгийг нэмээд 2 тувааж. За, ингээд 10 10-ыг 2 хуваагаад 5 дугаар гишүүн, өгөгдлийг эрен бичээд 5 дугаар гишүүн гэх юм бол 1 2 3 4 5 дугаар гишүүн буюу медиан нь бид нарт 2 байна.